2026 Монгол Бацхан чиглэлд 11 багийн 176 гишүүн аялал бүрэн жагсан. Байх төгсөн багийн өдөр яваа эдүүд өдөрч одоо хамт олонний ажилчдаа амжилтыг дахин үсээд аяллыг нээсний бэлтгэе. Спорт явган аялал маань бол яг адил явдлын спорт явган аяллынхаа дэг жайгийн дагуу анх 1997 оноос эхлэн одоо энэ үеийн жил 29 дэх жилдээ 26 цагт аялал маань зохион байгуулагдаад явж байна. Явган аяллын маань зохион байгуулагдах гол зорилго утга учир нь юу юм бэ гэхээр за нэгдүгээр ажилтнууд явган аялал явснаар ажилтнууд маань өөрийнхөө биеийн үр хөндийг одоо ямар байгаа юм бэ гэдгийг бас мэдэж авах, ажилтнуудынхаа биеийн үр хөндөд анхаарах. За хоёрдугаарт бол баг хамт олон чинь хөрсөг байдлыг нэмэгдүүлэх. За гуравдугаарт бол одоо байгууллагын соёлоо одоо ажилтнуудаа түгээх, ялангуяа шинэ залуу ажилтнуудаа байгууллагын соёлыг таниулах ийм зорилгонд орно гэж хийгддэг байгаа. Энэ жил Түнхэл Бацхан чиглэлийн явган аялалд явж байна. Тэгээд хөх хогийг ахлаад явж байна. Одоо 3 тудаага явган аялалд явж байна. Өмнө хагийн арнуур асар тархилыг харж байсан. Энэ жил ингээ 3 тудаага явж байна. Бид өнөөдөр одоо аяллахаа 2 дахь өдөр ноён уулын бил буюу одоо Түнхлийн орчимд ирсэн хөтөлбөрөд амраад байж байна. Сайн байцгаана уу? 2026 оны Түнхэл чиглэлийн явган аяллын адил явдал спорт явган аяллын зохион байгуулалтын багийн гишүүн Зомдөж байна. За энэ чиглэлд болгоомт миний үүргээрээ би цаашлахчаар болж байгаа. Ардалт үлдсэн, бэртэж, гинцэн болон цаанаас хоцорсон гишүүдээ бүгдийн аюулгүй эрсдэлгүй цаатайгаа нийлүүлэх үүргийг би өөрөө хүлээсэн байгаа. Би өөрөө Голомт банкнд 2020 онд орсон. Голомт банкны адил явдал спорт явган аялалд өмнө 4 удаа хатсан. 1 удаа хүчин багаар ажилласан байгаа.
бид нэр өдрийн турш яг өдрийн 30-31 градусын халуун наранд усгүйгээр ингээд өдөрт бараг 10 км 20 км алхаж байна. Өнөөдрийн үед бол 20 км яг цэвэр алхаж байна. Тэгээд замын үед бол ер нь өгсөөр явж байгаа учраас хөнгөн зэргийн аялал юм шиг мөртлөөсөө бас хуурай аялал учраас нэлийн хүмүүстээс хүнд байх шиг байна. Миний хувьд болохоор 2 дахь жилдээ энэ аялалдаа явж байгаа. Явган аялал 3 хоногоор үргэлжилж байна. Тэгээд манайг 18 гишүүнтэй бүгд бэртэл гэмтэлгөө тэгээд бүгд яг өөрсдөө яг хийх гэсэн үүргийг үздгээд яг багийн одоо юу гэдэг бүх баг маань ямар ч асуудалгүй ингээд явж байгаа би өвдөөс баяртай байгаа. Тэгээд манай охтууд ч гэсэн ер нь бол үүдээсээ дутахгүй айгуу дайчин бүгд зүнх зүрхээ үрээд тэгээд хин нэг нь саад хүндрэлжүүлэхгүйгээр явж байгаад бас баяртай байгаа. Тэгээд удахгүй тэгээд өвтгч магтайгаа уулзах чинь тэгээд аялал маань дуусах чинь гэж бодоод сууж байна да. Олон танкны 2026 оны явган аяллаа Батцүнгэрээс Түнхэл чиглэлийн 178 гишүүн амжилттай аяллаа дуусгаад байранд орж байна. Тэгэхээр хамгийн гол нь бүхэн бид нар ийм нэгдэлтэй бүгдээрээ ямар нэгэн асуудалгүй эрүүл хурж ирсэн гэдэг нь хамгийн чухал зүйлс. Тэгээд одоо үргэлжлүүлээд мэдээж маш олон хөтөлбөрүүд байгаа. Өртөлтийн баг хурж маш олон зүйлсийг хийсэн байгаа. Анх явж байгаа хүмүүс бол үүнийг харах бах, өмнө явж ирсэн хүмүүс бол мэдж байгаа бах. Тэгэхээр бидний одоо явган аялал маань бол дуусаагүй. Нийт 26 удаа зохион байгуулагч байгаа. Олон толгойн спорт явган аяллаа хамгийн оттой аялал амжилттай гүйцэтгэж барианда орсон та бүхэндээ дахин баяр хүргэе.